За, буцаад гэртээ ирсэн. Тэгээд сургууль дээрээ ирээд кампус дээр одоо хичээлдээ буцаад ороход бэлэн болцсон гэж байж байна. Тэгээд сая нэг сарын хугацаанд Шикагогоор гоё би гурван зорилготой явсан. Тэгээд тэрнийхээ хоёрыг биелүүлээд, тэгээд нэгийг биелүүлж чадалгүй хүрч ирсэн. Тэгээд аймар гоё хөгжилтэй цагийг өнгөрүүлсэн. Тэгээд одоо ингээд зуны амралт болж байгаа. Тэгээд ингээд энд ер нь оюутнууд бүгдээрээ амраад ингээд явц. Миний болохоор international оюутан болохоор бас энэ чинь заавал эхний семестрийг дуусгах ёстой гээд тэгээд би буцаа хүрээд ирсэн байна. За, тэгээд би өчигдөр шөнө ирсэн байхгүй юу. Тэгээд би ингээд ирээд гэр лүү орж ирээд бүр ингээд шоконд орсон. Надад аймар гоё санагдсан. Би одоо үзүүлье. Good morning, America! Чараа! Манай энэ ханан дээр хүн цуураад байдаг шүү дээ. Underneath your shame, there's an end story. Аа. За, энэ ханан дээр ингээд юм бахан red flag, green flag энэ тэр гээд эрэгтэйчүүдэд ер нь ямар эрэгтэйчүүдэд red flagтай байдаг, тэг green flagтай байдаг мэт ингээд бичсэн нэг юм хана байсан чинь ингээд ховоос. За, ингээд гал тогоор орсон чинь энд хогийн сав байсан байхгүй. Бүр аймар замбраагүй байсан байхгүй юу? Ингээд бүр ингээд 10 хэдэн охины те бүр арзайсан олон эд хогшил гэдэг чинь бас аймар амж. Тэгээ надад бүр ингээд хүнсээ ингээд аяга тавгнуудаа хийх юу байдаггүй байсан за. Тэгсэн чинь би ингээд өөрийнхөө юмнуудыг ингээд тавьсан. Тэг хөргөгч хамгийн гол нь аймар гоё хоосон. Хоосон. Би өөрөө худалдаж аваагүй, манай багш чаавас намайг нэг өдөр нөгөө миний нөгөө олон улсын дансанд мөнгө дууссан. Тэгээ би ангийнхантаа ганцаараа хоол идчихдэг байхгүй. Тэгсэн чинь намайг өрөвдсөн юм уу чаавас маргааш нь баахан ийм өгөөд бүр тор дүүрэн за аймар том тортой. Тэгэл ингээл юу авьяас мавьяас гэл баахан юм. Тэгээд багштаа баярлалаа. Манай багш яаж хахад корона гэдэг юм аа. Айгу хэцүү. Гурван давхар байшинд ганцаархнаа Монгол, Ази амьдрах нь биш дээ. Оюутан дээр ингээ ганцаараа суугаад зурагт үзэхийг маш их хүсдэг байсан. Тийм мөрөөдөл биеллээ. Би бүр ингээд чанга саниатайлгаж чаддаггүй байсан байхгүй юу? Ингээл хүн амьтанд. Яж хад би чинь нэг энгийн нэг охин охидууд шиг ингэж гоё гэж мэж найдадгүй. Аа гэж найдадгүй болохоор тэгээд I don't wanna make it trouble. Тэгээд тийм болохоор аль болох ингээд аймар өөрийгөө дарж байдаг байсан. Одоо өстой аймар гоё санагдаж байна даа. Yeah, хөш ингэж суусан чинь би давхар юу хараа. What the fuck? Би одоо юу юм бэ? Мантуун бооз юм ааш. За, ер нь би та нарт одоо нэг сонин юм ярьж байна. Гэхдээ бүгдээрээ одоо эрх чөлөөгөө одоо би эрх чөлөөгөө эдлэх чинь тэгээд эрх чөлөөгөө эдэлцгээе. Яа, яар гоё юм. Одоо ингээ угаалга юм шиг хүртэл минийх. Ганцаараа амьдарсаар байгаад ер нь нөгөө югзэр болно гэдэг чинь жоохон югзэр болсон юм шиг санагдлаа. Сая бас Шикагод ингээд очиад сар байхад ер нь өөрийнхөө нэлээд юм зожигдуу болсноо анзаарсан. Ингээд дуугаа ингээ хаачдаг, ингээд жоохон тухгүй ч юм уу тийм байх үед ингээ хүнтэй ерөөсөө юм ярьдаггүй. Тийм характертай ч болцсон байх шиг тий. Насны насаа гэж. Миний хөргөгчин дотор одоо миний хүнснүүд гэвэл дандаа ийм pancake, brownie, дандаа ийм гурилан тий. За, гурил бол I love гурил заяо. Гэтэ юу гэж бүр хамгийн аймар өөдгүй би гомдоод байгаа юм. Миний заяо бүр ингэ жин зүгээр яагаад. байгаа юм бэ те? Миний ааш юм уу? Хавар юм уу? Come on, би зүгээр аймар хурдан таргалж турдраад ойлголоо. Ингээ барихгүй. Ингээ яг бариад яваад байж болно. Гэхдээ яг барих хүртлээ тэр жин дээрээ очиод ингээ барьчмаар байгаа байхгүй юу? За, тэгээд би сая Чикаго очиод би ингээд хүссэн юм идсэн. Бүр ингээд дуртай бүх юмнуудаа идсэн. Пицца, мицца, одоо хамгийн л хилчлэг өндөртэй юу вэ? Намайг одоо жаргалтай болох юу вэ? Бүхнийг идсэн. Тэгээд okay, this is too much. Одоо ингээ болно. Тэгээ би та нарт одоо нотолгоогоо үзүүлье. Жоохон healthy хооллохгүй бол <laughs> муухай юм бэ. Ингээд цүдийгээ гараад ирсэн. За, ямар ч байсан би бол хүртэх ёстойгоо хүртлээ. Тэгээд мэдээж жин нэмэхээр сэтгэл зүйд аймар хэцүү байдаг штэ. Тэгээд тийм болохоор ер нь одоо нэг жоохон healthy хооллоё гэж бодож байна. Тэгээд одоо ямар ч байсан дэлгүүр оръё. Тэгээ манай хүнсний дэлгүүр манай гэрээс бараг 20 минутын зайтай юм уу? Тэгэхээр 20 минут алхаж дэлгүүр лүүгээ очиод тэгээд хүнсээ авна. За, одоо болохоор та нарт би бас нэг цацаагүй байгаа дууныхаа хэсгийг шууд ингээ влогон дээрээ ингээд сонсуулъя. Тэгээд та нар маань сонсоод ямар байна хэлээрэй. Тэгээд Drip Drop. Welcome to Drip Drop. За, хөлсөө гартал алхлаа. Тэгээд ганц би одоо хүний хамгийн гоё нь эрх чөлөөтэй байдаг ч гэсэн хамгийн надад ганц би амьдралын тэнэг хэсэг нь юу гэж зүгээр л би ингээд дуртай хүмүүсээ ингээд ганцаар өөргөө явж байгаа юм ч би Монголд ч тэр хаана ч зүгээр ингээд үргэлж ингээд хүмүүсээ ингээд ганцаараа ингээд бариад явж аймар хүнд байдаг. Тэгээд яа, гэхдээ идэх нь гоё те. Тэгэхээр ямар ч одоо хөргөгчиндөө хийцгээе. Энийг хийсэн чи яг нөгөө бизнес санаанд орж. Бизнес бизнес. Хүндэд зориулж дуу хийе гэж бодлоо. Тэгээд яа, just what. За, өнөөдөр угаасаа ням гараг амралтын өдөр, I'm free. Надад нэг тийм онцгой төлөвлөсөн юм байхгүй болохоор let's make a song. All I want. Yeah. Үнэр чинь дэлгэрээд шуутхан шүн дурлан шүрдэ болнос чихмээр шүхэргүй бол нармаар өглөө болгон удаан кофений юм чи. Beautiful. Явсаар байгаад нэг юм мэдэхгүй жоохон шороо таастай газар ороод ирлээ. Йой. Ойр ингэж алхаж гүйж мөөг. Хэцүү шүү дээ. За тэг гүнгээ бичихээр аймар тэнэг өнөө тэгээд хариуд холцсон. За, chicken breast, тэгээд шинэ ногооны салат, тэгээд брокколитой идэх чинь. Тэгээд гоё ногоон смүүзитэй. Тэгээд би сая нэг юм цэцэг авсан. Тэгээд гоё аяга цай. Yeah. За, удахгүй нар жаргах чинь. Тэгээд гадаа жоохон сууж зураг зурдаг юм уу гэж бодлоо. Цаашаа бэлдсэн. Тэгээд будаг, вирус. Yeah, beautiful. Гэдэс дүүрэн, эрүүл, саруул, ухаантай, гоо үзэсгэлэнтэй, эрх чөлөөтэй, ээжтэй. Яа, би ер нь ямар баян юм бэ? Түрүүн хийсэн дуу. Сонсгоё. Хайртай шүү. За, юу зурх уу? Юу зурхаа мэдэхгүй байна. Гэхдээ ямар ч гэсэн нэг юм зурх нь бол тодорхой. Тэгээд миний бодлоор юу ч бодохгүй зүгээр зуръя. Угаасаа зургийг бол стресс тайлах гэж л зурдаг юм биш. За, no copyright. Би өмнөх нэг влогон дээр copyright авсан. Тэгэхээр no copyright music. Яг нар жаргаж дууслаа. Тэгээд тара. I don't know what is this shit. Гэхдээ зүгээр л нэг тийм аймар хөгжилтэй байлаа. Би яг юу гэдгийг мэдэхгүй байна. Зүгээр л зурчихлаа. You. Wow. Зүгээр л release your all feelings and that's it. Бичлэгийг үзсэнд бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд эрх чөлөөтэй ч юм шиг, ганцаардмал ч юм шиг сонин өдөр байлаа. See ya..